сонсогч танд энэ өдрийн мэндийг хүргэе. Библиэд юуг өгөлдөг нэвтрүүлгээрээ бид хамтдаа Йог номыг судалж байгаа лээ. Энэ удаад бүгдээрээ 17 дугаар бүлэгтэй танилцъя. Есүс дээш харж, "Юр бусын эцэг минь ээ. Таны тогтоосон цаг дөхөж байна. Таны сонгон авч, надад өгсөн хүмүүст юр бусын мөнхийн амьдрал өгөхийн тулд би бүхнийг захиах эрхийг таны гараас авлаа. Өөрийгөө орчлон ертөнцид алдаршуулахын тулд эхлээд намайг та алдаршуулагтан. Орчлон ертөнцийн цорын ганц эзэн таныг болон таны илгээсэн аврагчийг таньж мэтхэн хүн төрлөختний ховд юр бусын мөнхийн амьдрал мөн. Би аврагч болон энэ дэлхийд ирж даалгасан бүх ажлыг чинь гүйцээхдээ таны нэрийг орчлон ертөнцид алдаршууллаа. Аав минь ээ, орчлон ертөнц таны гараар бүтээгдсэн юм. Би танийхаа хамт яруу алдраа харуулan үүрд оршин байв. Дахин намайг тэр байдалд минь оруулаач. Хүн төрлөختний дотроос сонгон авч өгсөн хүмүүст чинь би таны тухай ойлголж өглөө. Тэд таних байсан бөгөөд та тэднийг надад өгч одоо тэд үгийг чинь дагах боллоо. Та бүх ажлаа надаар хийлгэж бүгдэд одоо ойлгосон. Учир нь таны үгийг дамжуулахад минь тэд хүлээн авахтаа миний хаанаас ирснийг үннээр нь ойлгож, та намайг илгээсэн гэдэгт бүрэн бүсэн итгэлээ. Би бүх хүн төрлөختний төлөө биш, зөвхөн таны өгсөн хүмүүсийн төлөө ярьж байна. Миний бүх хүн таних, таны бүх хүн миний хүчраас тэд бүгд намайг алдаршуулна. Намайг эндээс явахад тэд дэлхийд үлдэнэ. Би тань руу очиж байна. Туйлын ариун эцэг минь ээ. Энэ хүмүүст бид хоёрын холбоотой адил бат нэгт холбоог өгөөч. Энэ холбоог сулруулахгүй тулд надад өгсөн юр бусын хүчээрээ хамгаалж байгаач. Одоо болтол би тэдний хамт байж, таны тэр хүчээр хамгаалж, зөвхөн нёгийг нь л гараасаа алдлаа. Таны сургаалд бидсэн бүхэн биелэх нь зайлшгүй байсан учраас тэр нэг хүнийг алдхаас өр аргагүй байв. Энэ хүмүүст өөрийнхөө бүрэн төгс жаргалыг өгөхийн тулд би одоо үүнийг ярьж байна. Би тэдэнд таны үгийг дамжууллаа. Харин би энэ дэлхийнх биш учраас тэд намайг дагахтаа хүн төрлөختийнх биш болж уур хорслыг төрүүлнэ. Тэднийг энэ дэлхийгээс одоо аваач гэж би танаас гуйхгүй. Харин тэднийг адгийн муурийн сүнснээс хамгаалаач. Үнэн үгээ тэдэнд ойлгуулан итгүүлж өөрийн болгон аваач. Та намайг энэ дэлхийд илгээсэн бол би тэднийг энэ дэлхийн ард түмний дотор үлдээж байна. Тэднийг тань зориулахын тулд эхлээд өөрийгөө би тань зориулъя. Би зөвхөн энэ хідэн хүний төлөө биш, хожим тэдний үгийг сонсоод надад итгэх даян дэлхийн олон хүний төлөө ярьж байна. Аава, та намайг илгээснээ хүн төрлөختөнд харуулъя гэвэл бидний хоорондох бат нэгдлийг энэ хүмүүсийн дунд бий болгооч. Тэгвэл тэд бидэнтэй нэгдэж чадна. Үүний тулд таны өгсөн яруу алдрыг би тэдэнд дамжуулж өгнө. Би тэдэнтэй нэгдмэл, та надтай нэгдмэл учраас тэд хоорондоо бүр бүсэн нэгдэж чадна. Тийхүү та намайг илгээсэн бөгөөд тэр хүмүүсийг бас онцгойлон үзэж миний адил хайрладаг болсныг хүн төрлөختөн харж ойлгоно. Аава, та намайг хэрхэн хайрлаж яруу алдартай болгохоо орчлон ертөнцийг бүртээхээсээ өмнө шийдсэн. Таны сонгож өгсөн хүмүүст үүнийг чинь харуулахын тулд би үүрд хамт байхыг хүсэж байна. Туйлын шудраг эцэг минь ээ. Дэлхийн ард түмэн таныг танихгүй, харин би таныг мэднэ. Намайг хин илгээснийг миний хүмүүс ойлгосон. Таны өгсөн хайрыг би тэдэнд өгч, өөртөөгээ бат нэгтмэл болгохын тулд тантай танилцууллаа гэж Есүс ертөнцийн эзэнд хэллээ.